загвар энэ нэг удаа хамгийн одоо тентгийн сэтгүүлүүд дээр гарч ирсэн хамгийн том бөгөөд одоо хамгийн ихний нөгөө сэтгүүлүүд дээр гарч ирсэн байна л да. Liberation Next гэж Cecil Dumas гэдэг тийм алдартай тийм сэтгүүлч хүн намайг тэр тэмцээн дээр зорж ирээд ярьслага аваадсан байхгүй. Тэгээд энд ирсэн чинь юу гэсэн ямар сонь сэтгүүл дээр гарсан ч бүү мэд тэгэл жоохон миний яг өрийн талаарх нэг мэдээл хоцрогдоол байна л да надтай. За хэдэн жилийн дараа ирчих юм насагтай? Хөшн 7 жил болоод утагта эргээд ирлээ те. Сургуулаа төгсөөл явсан. Би бол тэнцээ чинь нэг хуйлаар магистр зурх гавсан шүү дээ. Тэгээ гівгэнт бүгдийг шинээр эхлэл загвар зөвхөн бүтээгч мэрэгчлэр сурсан л да. Би чинь голтайх, голтай амьих. Ээж маань бие намрын багш хүн байдаг. Аав маань уран зураач. Би чинь 8 дахь ангид төгсөөд дүрслэх урлагийн дундад явсан байхгүй. Тэгсэн чинь эмэгтэй хөвгт жоохон онцгүй тийм ээ айгүй ол эрэгтэй хөвгтийн дунд ороод юучлаа ойлээ мэлээ гэл. Тэгэл 8 дахь ангид байхад явуулаагүй. Тэг 10 дахь ангид төгсөөд техникийн их сургуулийн дизайны интерьер дизайны ангид би конкурст гээд тэгжсэн байхгүй. Тэгээд тэрэн дээр би нэг хуваар дээр нэрээ бичүүлсэн байсан. Угаасаад тэрүүгээр одоо яад юм аа ингээл те. Угаасаа тэр үед чинь нөгөө уран бүтээлч хүмүүс тийм ээ Монгол зураачд энэ төр чинь нөгөө нийгэм маань солигдоод нөгөө нэг хамгийн түрүүнд эхлээд нөгөө байхгүй болсон байгууллагуудын нэг ч одоо нөгөө орчууд эвлийн хороо мором энэ төр чинь мессеж тэд нэг ингээл байхгүй болол тэгэл ааманч тэр ахманч тэр дээр бүгдээр ажиллахуу тэгээд одоо зурга яаж одоо борлуулах уу тийм ээ уул судалдаж авах байлцсан санаас нь тогтмол цалин өгөхө болсон ч гэдэм үү тиймэрхүү жоохон хэцүү асуудалтай байсан л да. Тэгээд тэр утгаараа чи одоо яах гэсэн юм бэ те? Тэрний оронд чи хотын хүмүүс аягүй их эдийн засаг юу чи эрхцүү ангид аягүй өрсөлт чинь тийм юмд өрсөлт гээд тэгээд их сургуулийн хуулийн ангид конкурста тэгээд хуульд орж ирсэн. Их сургуулийн хуульд сурж байхдаа ер нь хэрэг аюутан бай. Бидний үеий чинь хүмүүст нэг тийм нэг айгүй хөөрхөн тийм нэг хоршор идэх байхгүй айгүй мухатаачтай биш тэр утгаараа ч юм уу тэгээл айгүй хоршартай сурч ирсэн дээ саа үйтэн байсан. Хуульч хүмүүс чинь ер нь нэг тийм одоо консерватив нэг тийм бас баригдмал өв хэлгэн нүртэл одоо тодорхой тэр нэр томьёондоо яригддаг ийм хүмүүс байдаг шүү дээ. За тэгтэл загвар зохион бүтээгч гэдэг чинь бол одоо тэс хөндлөн харин ч юу нч баригдахгүйгээр илүү их нээлттэй ажиллах хэрэгтэй гэдэг. Тэгээ энэ хоёр мэрэгжил яг нэг хүн дээр чамдаар ингээд цогцолцоод байна л да. Тэр энэ зөрчилдөх юм байх уу одоо? Хооронд. Яг одоо тэгэл нэг хуйлч хийгээл явсан бол за ялангуяа манай Монгол улсад бол тийм ээ хуйлч хийгээд явсан бол одоо чинь дээр хилээд байгаа нэг төвийг сагсан нэг бусдад нэг аятайхан намлаг байдалтай харагддгийм үг хэлээ одоо цэгэн жирдэг ч юм уу тийм би хийх байх байсан байх л та. Гэхдээ ер нь бол одоо юу гэдэг чинь би нэг нөгөө төсхөндлөнгийн мэрэгчлээ хүм болчлоо гэдэг шүү дээ. Тэгэл тэр талын тэр нөгөө бихрийн хуульч исэн бол нэмэрхтэн хүн байна даа мэн дэ ч гэдэм үү. Тэр мэр интермен надад ингээд саад болсон юм. Босон ч бэжж мэднэ. Тэр тухайн үеийн би нөгөө нэг за би өстой за би ингээд урлагийн хүн болон те зурааччаа загвар зохион бүтээгч бай те. Тэгэл тэр талаар би задлах гэж яасан бахалта тийм. Гэтэ одоо ч би загвар зохион бүтээгч болчлаа тийм ээ. Хуульч хүн болоод биш үү те одоо сурсан л болохоос иш юм бол мартцсан. Тэгээд Францад одоо хуулийнхаа хуулиараа магистр хамгаалах гэж байгаа гэж байна шүү дээ. Тэг яаж яваад энэ загварын одоо их тайз руу яваад орчихо? Би яасан л та нөгөө нэг Франц хэлчин одоо бид нар чинь бас их сургуульд байхдаа энэ төр 10 жил байхдаа герман хэл үзлээ, англи хэл үзлээ тэгээд Франц хэл дараа нь үзлээд ер нь хамгийн л хэцэл хэл байсан л та үнэхээр. Тэгээ нөгөө нэг шууд нөгөө яачч болдгоо их сургуульд нь орчих болдгоо магистрт нь тэгээд хэлний нэг бэлтгэл хийж явахдаа
ажил хийн шүү дээ оюутнууд чинь хэлний курс сурч явах та. Тэгсэн чинь айгүй сохор азар би тэр Францын тэр улсын одоо нэг номерийн одоо тийм урлагийн сургууль би ресторанд нь юу идэгс зөөгч тоогоч та хамгийн мэнлэг нөгөө хогмоо гэдэг бүх юм идэгс. Тэгэл явж явахдаа нөгөө хогоо чирээ чирээгээ хамаал ингээл явж яхаар нөгөө оюутнууд кофего хугаал зурга зураал сууж яддаг. Тэгээд би тэрэгдээс би асуудаг гэсэн байхгүй. Айгүй гоё штэ тийм хүмүүсийн донд ороод ингээд яхаа зэрэгч. Тэгээд би зургийн зурж байгаа зургийн таид хэдгэр курс юу гэхтэй гэл тэгэхээр 2 3 гэл тэг натюрморт энэ төр зураа сууж яддаг гэсэн байхгүй. Тэгээд би ч нөө би ч 7 8 дугаар ангид байхдаа эдгэр шиг зурдаг байсан штэ би сты нэрэ. Бүх юм аста 0-с эхэлнээс дурлахын сургуульд орно гэл тий. Би их азтай л да одоо чи яг нөгөө хамгийн том нөгөө загвар зохион бүтээгч шүү дээ ерөнхий нөгөө юуг нь атгах авдаг тэр загвар зохион бүтээгчтэй би яг шууд тулж ажиллаж исэн байхгүй энд ер нь авиас илүү чухал байна уу эсвэл одоо нөгөө 99% хөдөлмөр гэдэг шиг тэр нь илүү их чухал байна уу яг яавал энэ амжилтанд хүрэх вэ яаж хүрэх вэ Ти айгүй олон хүмүүс надад Facebook интер дээр бичтгэлдээ тэгээ төвчээр гэж юм байхгүй нөө пасионс гэж үг байдэн тий пасионс байхгүй тэгээд би 20 хэдэн жил яж байхдаа би чам шиг юм амар пасионс хөхт тэгээ төвчээртэй тийм юм хөдөлмөрлөд хөхт би анхудаага үзэж ийн гэж надад хэлжсэн байхгүй тий тэр хөгшин хүн тий жартаа хөгшин хүн надад тэгж тэгээ зэрэгтэхэр тэр бол үнэн л дээ тий Ерөөсөөл чин толгонд аягүй гой санаа идэ ингээд байгаад байдаг нь эрэл хайгуул хийгээл ойж моёол одоо юу гэдэг чи яста гэсэн шидээр ингэж дахин үзэл ингэхгүй л болол ерөөсөө тэр нөгөө санаанд байгаа юм чинь нөгөө ингээд чиний өмнө ингээд хуц болоод игнээ цогсохгүй шүү ерөөсөөл цул хөдөлмөр идэх байхгүй 2009 онд би сургуулаа төгссөн шүү дээ сургуула төгсөн. Тэгээд сургуула төгсөөд нөгөө нэг дипломын ажил хийгээд манай сургуулийн чинь дипломны нөгөө шүүгчт нь айгүй том шүүгчт ирдэг байхгүй. Тэнтхийн нөгөө хувц загварын одоо соёлын одоо яамн дотныхаа дараа дахиад дотроо дэмс секшнүүд байгаа штэ. Хувц загвар хариуцсан. Тэрийг хувц загвар хариуцсан. Тэрний ерөнхийлөгч нь хүртэл шүүгчээр ирж орж исэн байхгүй. Шампиг маршуу гэдэг. Тэр ирээд надад нөгөө тайзны ард ирээд баяр үргээд цолоочийн энэ одоо 2010 оны энэ тэмцээнд ороо чамдаа юу их яаш шүү чамд шанс байна тийм ээ үт хаалгыг чинь нээж өгөө шүү чаашхаа чамд яаж амьдэрч чам мэрэгжил талаар ч одоо яа туслах талаар тэгж хэлээ тэр хүн зөвлөө тэгэд би орж исэн тэгээд тэр